3 дугаар саналын томьёолоос асуух гэсэн. Энэ залт бол өмнөх одоо улсын хурлын сонгуул, за бусад сонгуулиуд бол үнэхээр нэр дэвшигчдэд хамгийн хүнд туссан. Өөрөөр хэлбэл маш их сонгуул зардал гаргах ухуулагч нэрээр одоо нөгөө мөнгө тараалтаа хийх энэ ажил бол яг энэ залтаас бол хамаарч, ялангуяа одоо энэ санхүүгийн боломж багтай нэр дэвшигчд бол их хүнд цохилт болж байгаа. Ухуулагчийн тоо нэмэгдсэн өмнөх одоо сонгуулийн хуйлуудаас. Тэгэхээр өөрөөр хэлбэл ухуулагч нэрээр ерөөсөө нөгөө албан ёсоор хуулийн дагуу мөнгө тараалттай ажиллагаа бол хийгдсэн байдаг. Учир нь энэ залтыг өөрчлөн гэсэн байна. Энэ өөрчлөсөн залт нь бол сайн ойлгохдохгүй байна. Энийг тайлбарлаж өгнө. Энэ залт нь хэвээрээ юм уу? Эсвэл бүр өөр болж байгаа юм уу гэдэг нь энэ саналын томьёолоос сайн харагдахгүй байна. Ер нь одоо Монгол улс бас эдийн засгийн хямралтай байна. Бид нар энэ сонгуулаар одоо хамаг мөнгөө зардаг, баахан үр шир тавьдаг энэ асуудлыг бол одоо зогсоох хэрэгтэй. Өнөөдөр бид нар нэг Шведэд туршлага судлаа явж байхад нэг их хурлын гишүүн 2500 евроор зарсан, дараа нь ялаад манай нам энэ мөнгийг буцааж өгсөн гэж ярьж байсан. Гэтэл одоо өнөөдөр сонгуулийн ерөнхий хорооноос гаргаж байгаа зардал бол маш өндөр тавигдчихж байгаа шүү. 400 сая, 500 сая гэдэг бүр ингээд зориуд хөөрөгдчихдэг. Тэгэхээр энэ ухуулагчийн зардлыг эрс бууруулах, мэдээж ерөнхийлөгчийн сонгуульд бол хүмүүсийн одоо олонний танил хүмүүс л одоо нэр дэвшээд явдаг аа. Тийм учраас энэ асуудал дээр тодорхой хариулт өгөөч. За, төрийн байгуулалтын байнгын хорооны дарга Усан Цэрэнгийн хамгийн гишүүн хариулна. За, Одон Туйгийн гишүүнтэй бол санал нэг байгаа. Ер нь манай Монгол улс ер нь бол энэ сонгууль их өндөр зардалтай улс орны нэг болсон юм билээ. Нэг хүнд ногдж байгаа одоо нэг сонгогчд ногдж байгаа сонгуулийн зардалаар. Бусад улс орнууд одоо Сингапур гэж одоо нэг хүнд зөвхөн нэг Сингапур доллартай, нэг сонгогчийн нэг Сингапур доллартай тэнцэх сонгуулийн зардал гаргадаг. Англич гэсэн үг юм юм билээ. Сая та бас Швед гэдэг энэ улс орнуудыг дурдж байгаа шүү. Тэгэхээр цаашдаа бол ер нь бид нар яаж ингэж энэ зардал багтаа мөнгөний сонгуулиас татгалзах вэ гэдэг л хамгийн том сорилт байгаа юм л да. Хамгийн том сорилт. Тэгэхээр энийг бид нар энэ хуулиараа бас нэлээд зохицуулж өгье гэсэн юм хүсэл тэмүүлэл бас байсан. А гэхдээ бид нар нөгөө улсын хурлын сонгуулийн хууль дээр бас нэг ийм залт байсан. 200 одоо сонгогч дутамд нэг ухуулагч гэсэн ийм залт орцсон байсан. Энийг бид нар яг энэ ерөнхийлөгчийн сонгуулийн хууль дээр бас нэлээд одоо цэгцэлээ. Ер нь энэ хамгийн сонгуулийн зардал ихсгэж байгаа нь энэ 200 сонгогч дутам нэг ухуулагчид бол хамгийн их зардал ихсэж байгаа байхгүй. Тэгээ энийг бид нар энэ залтуудыг боли энээсээ татгалзая гэсэн тэгээд манай Арцлын намын бүлэг энэ залтыг оруулж ирье гэдэг ийм зарчим зөрүүтэй саналын томьёол гаргаад томьёолоод байна. Та одоо бүлгийн хаа энэ шийдвэртэй дэмжиж байгаа мó дэмжихгүй байгаа мó гэдэг бас нэг байр сууриа илэрхийлэх ёстой баха. Нэг хоёр дахь нь бол тэр нэг томьёолж байгаа нөгөө зарим тохиолдолд ингээд хуваагаад ингээд үзэхээр нөгөө 200 хүрэхгүй одоо нэг 40-50 хүн үлдэх юм уу эсвэл нэг 150 хүн тутам гэдэг нэг юм зохицуулагдаагүй юмнууд байгаа учраас энийг илүү тодорхой болгоод одоо шинэ 100-аас гэж байгаач тийм ээ үлдэгдлийн зарчмаар ингээд хуваагаад үзэхээр одоо 200-аас арай бага 100-аас арай их байх юм бол тэнд нь бас нэг ухуулагч гэсэн энэ тохиолдол нэг цөөхөн юм байлээ. Нэг цөөхөн тэр нэг ийм хоёр зохицуултуудыг л хэлцүүлгийн үед хийсэн юм байна тийм. Дандаа бутархай тоол гэсэн үг шүү дээ. За, төгөмдөө дөрчөнд гэшүү.